Дэлхийн улс үндэстнүүдийн хооронд маш их ялгаа байдгийг бүгд мэднэ. Тэд бүгд өөр өөрсдийн гэсэн газар зүйн байршилтай, өөр хоорондоо ялгаатай угсаатны бүлгүүдтэй, өвөрмөц уламжил соёлтой байдаг. Гэхдээ ихэнх улс орон хоорондоо нэг зүйлээр адил байдаг үлээ. Бид бүгд улс үндэстэн маань анх хэрхэн бий болсон тухай түүхтэй. Бидний олонх нь улс орныг маань үүсгэн бий болгосон хүмүүсийн гаргасан золиос, тэдний хүрсэн ололт амжилтын талаар сонсох дуртай байдаг. Бид тэдний баатарлаг үйлсийг магтан дуулдаг. Тэгвэл бид яагаад гар дүүслэхээ тухай түүхийг эрхэмлэн дээдлж бусдад ярьж өгдөг юм бэ? Яагаад энэ нь улс үндэстэн бүрийн соёлд тийм чухал байдаг вэ? Үүнд дор хаяж хоёр шалтгаан байна. Нэг талаар бид өнгөрсөн үеийнхээ тухай дурсамжийг уламжлуулах гэж улс үндэстнийхээ үүсэл гарлыг бусдад ярьдаг юм. Бид үр хүүхдүүддээ уг гарлаа хаанаас ирснээ мэдэж байхыг хүсдэг. Нөгөө талаар бид улс үндэстнийг маань удирдан жолоодож байсан үнэт зарчмуудыг санан дурсаж түүнээсээ ирээдүйн чиг баримжаагаа авахыг хүсдэг юм. Хуучин гэрээний үед амьдарч байсан ертөнцийн эзний хүмүүс ч гэсэн бас ийм байсан. Эртний израильчууд өөрсдийнхөө хэрхэн бий болсон түүхийг эрхэмлэн хүндэтгэж, дээрх хоёр шалтгааны адил үеэс үед дамжуулдаг байлаа. Тэд өвөг дээдсийнхээ амьдарч байсан үеийн тухай дурсан ярьдаг байлаа. Тийм учраас өнгөрсөн үед болж өнгөрсөн агуу ололт амжилт мартагддаггүй байжээ. Тэд бас иймэрхүү түүхийг үеэс үед дамжуулснараа ирээдүйд явах чигээ өөрсдөө сануулж байдаг юм. Энэ бол Авраам эцэг гэдэг цувралын маань эхний хичээл юм. Бид энэ цуврал хичээлээр өөрсдийнхөө агуу өвөг болох Авраамын тухай эртний израильчүүдийн өгүүлсэн түүхийг судлах болно. Мөшех энэ бүх түүхийг эхлэл номонд бичсэн. Ингэснээр өөрийнх нь амьдарч байх үеийн израильчууд өнгөрсөн түүхээ мэдэж авна. Мөн ирээдүйд ертөнцийн эзэн тэдэнд зориулж юу хадгалж байгааг илүү сайн ойлгох болно. Энэ бол тус цуврал 3 хичээлийн эхний хичээл юм. Бид энэ хичээлийг Авраамын амьдрал, бүтц ба агуулг гэж нэрлэлээ. Энэ хичээлээр бид Авраамын тухай өгүүлсэн Эхлэл номын хэдэн бүлгийн бүтц болон агуулгад анхаарлаа хандуулан түүний амьдралыг ерөнхийд нь тоомлон судлаж эхэлнэ. Мошех өөрийн тэмдэглэлд Авраамын амьдралыг хэрхэн оруулсан бэ? Эдгээр бүлгийн гол санаа юу байв? Бид Авраамын амьдралыг өгүүлсэн эдгээр бүлгийн бүтц болон агуулгыг хоёр хэсэг болгон үзнэ. Нэгдүгээрт бид энэ материалын утга зохиолын зохиомжийг судлана. Хоёрдугаарт бид эдгээр бүлгийн үндсэн сэдвүүдийг судлана. Одоо бүгдээрээ эхлээд Авраамын амьдралыг өгүүлсэн бүлгүүдийн утга зохиолын зохиомжийг үзцгээе. Бид Авраамын амьдралтай адилхан гол төлөв хүүрнэл болон үйл явдлаас бүрдсэн ариун бичээсэн хэсгүүдэд хандахдаа Библийн захиагчид нь бидэнд зөвхөн олон жилийн өмнө болсон явдлын тухай үннээс илүү ихийг хэлсэн гэдгийг үргэлж санаж байх хэрэгтэй. Яагад гэвэл ариун сүнс тэд нараар ертөнцийн эзнийг төлөөлөн ярилж байгаа тул тэдний өгүүлж байгаа түүх нь бүхэлдээ үнэн байдаг. Мөн ариун сүнс тэднийг өөрсдийн хандан буй хүмүүсийн хэрэгцээний талаар бичүүлсэн юм. Тэгэхээр Библийн захиагчид уншигчдаа сэтгэлдээ тунгаан бодож байгаад түүхэн үйл явдлын тухай бичжээ. Тэд өгүүлж байгаа үйл явдлаа зөрөв дэнгиж зохиомжлон оруулж өгсөн учраас тэр бүх түүхэн нь тэдний бичсэн зүйлийг хүлээн авч буй хүмүүсийн амьдралтай холбоотой байсан юм. Тиймээс бид Эхлэл номонд өгүүлсэн Авраамын амьдралын тухай тэмдэглэлд хандахдаа энэ бүх түүхэн Авраамын амьдралд бодиттой болсон үйл явдлыг буруу ташаа мэдээлээгүй гэдэгт баттай итгэж болно. Харин бид энэ бүх түүхэн Мошехийн анхны уншигчдийн амьдралд хэрхэн хэрэгжиж байсныг мэдхийн тулд Эхлэл номонд Авраамын амьдралыг хэрхэн дүрсэлж байгааг ойлгох хэрэгтэй. Авраамын амьдралыг хэрхэн дүрсэлж байгааг ойлгох нэг гол арга бол түүний амьдралын тухай өгүүлсэн Эхлэл номын бүлгүүдийн утга зохиолын зохиомжийг нь судлах явдал юм. Бид Авраамын амьдралыг өгүүлсэн бүлгүүдийн утга зохиолын зохиомжийг хоёр үе шаттай судлана. Эхлээд бид Эхлэл номын тоомтой бүхэлд нь танилцаж, үүнд өгүүлэх ерөнхий том хэсэгт Авраамын амьдралын түүх хэрхэн багтаж байгааг харна. Хоёрдугаарт бид Авраамын амьдралыг голчлон үзүүлсэн үйл явдлуудын бүтцийг судлана. Одоо бүгдээрээ Эхлэл номын ерөнхий тоомыг судлаж эхэлцгээе. Зун зуны турш Библийн тайлбарлагчид Эхлэл номын ерөнхий бүтцийг янз бүрийн байдлаар ойлгож байлаа. Тэдний нэг нь Эхлэл номын турш давтагдан гарах еврей хэлээр толодот буюу уюуд гэсэн утгатай 10 үйлчилсэн хэсгээр үүнийг хуваах арга юм. Иймэрхүү өргөн хэмжээнд авч үзэх хандлага нь зарим талаар ач холбогдолтой байдаг гэдгийг бид хүлээн зөвшөөрөх хэрэгтэй.
Харин бид эхлэл номыг 3 том хэсэгт хуваах нь илүү ашиг тустай гэж үзсэн өөр нэг аргачлалыг санал болгож байна. Эдгээр нь эхлэл номын 1-р бүлгийн 1-с 11-р бүлгийн 9 хүртэлх хэсгийг хамарсан Балар эртний түүх. 11-р бүлгийн 10-аас 37-р бүлгийн 1 хүртэлх хэсгийг хамарсан Ихэнх үеийн Өвөг Дээдсийн түүх болон 37-р бүлгийн 2-аас 50-р бүлгийн 26-р ишлэлийг хамарсан Хожуу үеийн Өвөг Дээдсийн түүх зэрэг юм. Эхлэл номын 1-р бүлгийн 1-с 11-р бүлгийн 9 хүртэлх хэсгийг хамарсан Балар эртний түүх нь хүн төрлөختний үеийн тухай ертөнцийн эзний илчилсэн үннийг танилцуулдаг. Энэ түүх нь орчлон ертөнцийг хэрхэн бүтээсэн, хүн төрлөختөн гемд унсан болон дэлхийг хамарсан усан галваар бүх бүтээлийг хэрхэн дахин шинжилсэн тухай өгүүлдэг. Мөн энэ бүх үйл явдал нь утга зохиолын нэг хэсэг болж хоорондоо холбогдсон нь эртний ойрхт орнуудын Балар цагийн олон түүхийн загвартай их төстэй байдаг юм. Харин 37-р бүлгийн 2-аас 50-р бүлгийн 26-р ишлэлийг хамарсан Хожуу үеийн Өвөг Дээдсийн түүх нь Юсефийн амьдралыг өгүүлдэг юм. Энэ нь Юсеф болон түүний ах нарын хоорондох зөрчлөөр эхэлдэг. Сааш нь Юсеф Египтэд аажмаар эрх мэдэлтэй болж байгаа тухай өгүүлнэ. Эцэст нь Юсеф ах нартайгаа эвлэрч байгаа тухай гардаг юм. Энэ хоорондоо холбоотой дараалсан үйл явдлуудыг Юсефийн тухай Бэсэр Гарман гэж Библийн олон тайлбарлагч тодорхойлсон байдаг юм. Эдгээр ихний болон сүүлчийн хэсгийн дунд эхлэл номын 11-р бүлгийн 10-аас 37-р бүлгийн 1 хүртэлх хэсэг оршдог. Энэ хэсэгт Ихэнх үеийн Өвөг Дээдсийн түүхийг өгүүлдэг. Өөрөөр хэлбэл энэ бол Израиль үндэстний анхны Өвөг Дээдсийн тухай өгүүлсэн эмхэтгэл юм. Бид энэ цоврал хичээлээр эхлэл номын дундах ганцхан хэсгийг л үзэх болно. Ерөнхий утгаар нь авч үзвэл Ихэнх үеийн Өвөг Дээдсийн түүхийг хоёр хэсэгт хуваадаг. Эдгээр нь 11-р бүлгийн 10-аас 25-р бүлгийн 18 хүртэлх хэсгийг хамарсан Авраамийн амьдрал, 25-р бүлгийн 19-с 37-р бүлгийн 1-ийг хамарсан Яахвийн амьдрал юм. Гэхдээ ингэж хоёр хэсэгт хуваасан нь таныг жаахан гайхшруулж байж магадгүй. Учир нь бид Библиэс Авраам, Яицхак, Яахв гэсэн эртний гурван Өвөг Дээдсийн нэрийг олонтой сонсдог билээ. Тиймээс бид өрн ирэхгүй эдгээр бүлгийн утга зохиолын бүтцийг гурав хувааж авч үзэх гээд байдаг. Энэ нь бидэнд эхлээд Авраамийн тухай, дараа нь Яицхакийн тухай, тэгээд Яахвийн тухай өгүүлдэг гэж боддог. Үннийг хэлэхэд эртний Өвөг Дээдсийн тухай өгүүлсэн эхлэл номын ямар ч хэсэгт Яицхакийг гол дүрийн нэг гэж харуулдаггүй. Үүний оронд түүнийг зөвхөн шилжилтийн дүр болгож харуулдаг. Түүний амьдралыг эхлээд Авраамийн амьдралын нэг хэсэг болгож өгүүлж байгаад дараа нь Яахвийн амьдралын нэг хэсэг болгож гаргадаг юм. Үүний үр дүнд Ихэнх үеийн Өвөг Дээдсийн түүх нь хоёр гол хэсэгт хуваагддаг. Эхнийх нь Авраамийн амьдрал, дараагийнх нь Яахвийн амьдрал юм. Бид энэ цуврал хичээлээр Өвөг Дээдсийн түүхийн эхний хагас буюу Авраам эцгийн тухай өгүүлсэн Мошехийн тэмдэглэлийг үзэх болно. За одоо бүгдээрээ Эхлэл номын 11-р бүлгийн 10-аас 25-р бүлгийн 18-д танилцуулсан Авраамийн амьдралыг өгүүлсэн хэсгийн бүтцийг илүү наривчлан үздэгэй. Бид Эхлэл номын ерөнхий бүтцэд Авраамийн амьдрал хаан багтаж орсныг харсан. Харин одоо бид Эхлэл номын 11-р бүлгийн 10-аас 25-р бүлгийн 18-д Авраамийн амьдралын бүрдэл хэсгүүд ямар байдлаар орж байгааг үзэх болно. Бид Авраамийн амьдралын бүрдэл хэсгүүдийг судлахдаа Эхлэл номын 1-р бүлгийг хоёр төвшөнд авч үзнэ. Нэг талаар бид Авраамийн амьдралын үндсэн хэсгүүд буюу үйл явдлыг ялгаж тогтооно. Нөгөө талаар энэ бүх үйл явдал нь Эхлэл номонд гарч буй бидний мэдэх Авраамийн хөргийг хэрхэн бий болгож байгааг судална. За эхлээд Авраамийн амьдралын үндсэн хэсгүүд буюу үйл явдлуудыг тодорхойлцгаая. Мошех Авраамийн амьдралын 17 бие даасан хэсэг буюу үйл явдлын тухай бичсэн байдаг. 1-дүгээрт Авраамийн таалалд нийцсэн угсаа гарлыг 11-р бүлгийн 10-аас 26-д бичсэн. Энэ үгийн бичигт Авраамийн гэр бүлийн өвийг тодорхойлжээ. Энэ хэсгийн дараа Авраамийн зоригтой хүрээгүй эцгийн тухай 11-р бүлгийн 27-оос 32-р ишлэлд өгүүлдэг.
Авраамыг эцэг Терахын хамт Хенан нутгаруу руу явж байгаа тухай өгүүлэхдээ түүний хоёр дахь үгийн бичгийг дурддаг. Харин 12 дугаар бүлгийн 1-с 9-т Авраам Хенан нутгаруу руу нүүж байгаа тухай өгүүлнэ. Энд мөн мөнхийн эзэн Авраамыг анх удаа дуудаж байгаа болон түүний амласан нутгаруу руу явж байгаа түүх гарна. Цааш нь 12 дугаар бүлгийн 10-аас 20-д Авраам Египтээс аврагдсан гарсан тухай өгүүлдэг. Энэ бол Авраам Египт нутгаар хэрэн хэсэж байгаа болон ертөнцийн эзэн түүнийг чөлөөлж байгаа үе юм. Тэгээд 13 дугаар бүлгийн 1-с 18-д Авраам Лоттой зөрчилдөж байгаа тухай гарна. Энд мөн Авраам болон Лотийн зарц нарын хоорондын маргааныг өгүүлдэг юм. Авраам Лотийг аварч байгаа тухай 14-р бүлгийн 1-с 24-т өгүүлдэг. Энэ бол Авраам Лотийг олзлон авсан хааттай түүнийг суллахын тулд дайтаж байгаа үе юм. Харин 15-р бүлгийн 1-с 21-д Авраамтай тогтоосон гэрээний амлалтыг өгүүлдэг. Мөнхийн эзний Авраамтай байгуулсан гэрээ нь түүнийг үе олон удамтай үргэлж оршин суух нутгтай болохыг батлан хэлдэг. Авраам Хагар хоёрын бүтэлгүй харилцааны тухай 16-р бүлгийн 1-с 16-д өгүүлнэ. Энэ бол Авраам эхнэр Сарагийнхаа зарц Хагараас Яшмагил гэдэг хүүтэй болсон үе юм. Харин 17-р бүлгийн 1-с 27-д Авраамтай тогтоосон гэрээний нөхцөлийг бичсэн байна. Авраам ертөнцийн эзний тушаалыг үнэнчээр дагах нь зайлшгүй чухал болох талаар түүний гэрээний энэ хэсэгт өгүүлдэг. Сидом Гомра хотын тухай 18-р бүлгийн 1-с 19-р бүлгийн 38 хүртэл гарна. Энд Сидом Гомра хотын сүйрэл болон энэ сүйрлээс Лотийг аварсан тухай өгүүлдэг. Авраам Абимелехийн төлөө ертөнцийн эзнээс гуйсан тухай 21-с 18-д өгүүлнэ. Энэ бол Филистичүүдийн хаан Абимелехийн төлөө Авраам ертөнцийн эзэнтэй ярьсан үе билээ. Авраамын хүүхдүүд болох Яйцхах, Яшмагил нарын тухай 21-р бүлгийн 1-с 21-т гарна. Яйцхах төрсөн болон Яшмагилийг Авраамын гэр бүлээс хөөсөн үйл явдлыг энд өгүүлдэг. 21-р бүлгийн 22-оос 34-т Авраам Абимелехтэй гэрээ байгуулж байгаа тухай гарна. Энэ бол Авраам газар нутаг худаг ус ашиглах эрхийн талаар Абимелехтэй гэрээ байгуулсан үе юм. Авраамыг сорьсон тухай 22-р бүлгийн 1-с 24-т өгүүлдэг. Энэ бол ертөнцийн эзэн Авраамыг хүү Яйцхахаа өөрт нь өргөл болгохыг тушаасан үе юм. Авраамын оршуулгын өмч газрын тухай 23-р бүлгийн 1-с 20-д өгүүлдэг. Энэ нь Сарах нас барсан болон оршуулгын газар худалдаж авсан түүх юм. Авраамын хүү Яйцхахад эхнэр олж өгсөн тухай 24-р бүлгийн 1-с 67-д өгүүлнэ. Энэ бол Ривхах Яйцхахын эхнэр болсон үе юм. Эцэст нь Авраам нас барсан болон түүний өв залгамжлын талаар 25-р бүлгийн 1-с 18-д өгүүлнэ. Үүгээр Авраам өд болж байгаа болон түүний үр удмын тухай түүх дуусгавар болдог билээ. Тэгэхээр сая бид Авраамын амьдралын түүх нь түүнд тохиолдсон үйл явдлын үндсэн дарааллыг дагаж байгааг үзлээ. Энэ бүхэн эцгийнхээ захиргаанд буй нилээд залуухан хар хүүгийн амьдралаар эхэлж, насан өндөр болсон Авраам нас барж байгаагаар төгсөж байна. Авраамын амьдралын янз бүрийн үйл явдлуудын хооронд үл мэдэг битүүхэн холбоо байдаг ч хуучин гэрээний бусад хэсэгтэй харьцуулахад Авраамын амьдралын түүх нь харьцангуй бие даасан 17 цоврол хэсгээс бүрддэг юм аа. Эдгээр хэсэг бүр нь Авраамын амьдралд тохиолдсон үйл явдлыг мэдээлэх болон Мошехийн энэ номын анхны уншигч болох израильчуудад тусгай хичээл заах зорилготой байлаа. Тэднийг мөншөх ертөнцийн эзний амласан нутагт өдөрдөн аваачхад энэ дээрх 17 цоврол хэсэг тус бүр маш их ач холбогдолтой байлаа. Тэгвэл эдгээр нь өнөөгийн бидний амьдралд ч гэсэн ач холбогдолтой хэвээр байна. Бид Авраамын амьдралын үндсэн хэсэгтэй танилцсан болохоор одоо энэ бүхэн хоорондоо хэрхэн холбогдож байгааг судлах боломжтой боллоо. Тэгэхээр Авраамын амьдралын үйл явдлууд хоорондоо хэрхэн нэгдэж байна вэ? Ямар уялдаа холбоо энэ бүхнийг зохицуулж байна вэ? Ингээд хэлэхэд Авраамын амьдралд өрн буй үйл явдлууд нь тодорхой сэдвүүдийг тойрон эргэлдэж байлаа. Энэ бүхэн нь таван тэгш хэмт буюу тэнцвэртэй үе шатаас бүрддэг. Эхлээд Мөшех Израиль үндэстний өвөг дээдс болох Авраамын амьдралыг түүний уг гарал болон ертөнцийн эзэнтэй харилцсан анхны харилцааг нь бичиж эхэлдэг. Энэ хэсэгт Авраамын таалалд нийцсэн угсаагаар л зоригтой хүрээгүй эцэг болон Хенан нутаг руу нүүсэн зэрэг нь ордог юм. Энэ хэсэгт Авраам хэрхэн ертөнцийн эзэнтэй тусгай харилцаа үүсгэж байгааг түүний уг гарал болон амлсан нутаг руу явсан эхний нүүдэл зэрэгт гол анхаарлаа хандуулан тайлбарладаг.
Авраамийн амьдралд тохиолдсон хоёр дахь бүлэг үйл явдлууд нь бусад хүмүүстэй харилцсан түүний эхний харилцаан дээр төвлөрдөг. Энэ тухай 12 дугаар бүлгийн 10-аас 14 дугаар бүлгийн 24-т өгүүлнэ. Энэ хэсэгт түүний Египтээс аврагдан гарсан Лоттой зөрчилдсөн болон Лотыг аварсан үйл явдлууд багтдаг. Энэ гурван үйл явдал нь Авраамийг янз бүрийн бүлэг хүмүүсийн төлөөлөлтөд уулзаж, тэдэнтэй харилцаж байгаад гол анхаарлаа хандуулдаг учраас цугтан ордог юм байна. Эдгээр бүлэгт Авраам Египтийн хаантай зөрчилдсөн асуудлаа шийдэж, ач дүү Лот болон түүнийг олзолсон хааттай байлдаж, Седом хотын хаан болон Шалайм хотын хаан Малих Цэдэктэй уулзаж байгааг голлон үзүүлдэг. Авраамийн амьдралд тохиолдсон 3 дахь бүлэг үйл явдал буюу гол хэсэг нь түүний ертөнцийн эзэнтэй тогтоосон гэрээний харилцаан дээр төвлөрдөг. Энэ тухай 15 дугаар бүлгийн 1-ээс 17 дугаар бүлгийн 27-д өгүүлнэ. Израильчүүдийн алдартай өвгийн амьдралын энэ хэсэг нь ертөнцийн эзний тогтоосон гэрээний амлалтууд, хагаартай бүтлгүйтсэн харилцаа болон үг гэрээний нөхцөл гэсэн 3 үйл явдлаас бүрддэг. Арнайм дугаар бүлгийн 1-ээс 21-р бүлгийн 34-т гарах Авраамийн амьдралын 4-р бүлэг үйл явдалд түүний бусад хүмүүстэй харилцсан хожуу үеийн харилцаа багтдаг. Бусад хүмүүстэй Авраам хэрхэн харилцаж байгааг голчлон үзүүлдэг учраас эдгээр бүлгийг цогтн авч үздэг юм. Энд Си Дом Гомрой хотынхонтой Авраам хэрхэн харилцаж байгааг үзүүлжээ. Мөн бид Авраам Абимелехийн төлөө зуучлан гуйсныг, Яицхак, Яшмагил хоёртой хэрхэн харилцсныг болон Абимелехтэй гэрээ байгуулсан тухай уншдаг. Энэ 4 бүлэг үйл явдал нь Израильчүүдийн өвөг Авраам нь Лот болон түүний гэр бүл Седом Гомрой хотынхан Плешет аймгийн хаан Абимелехтэй хэрхэн харилцаж байсныг харуулдаг юм. Бид Авраамийн амьдралын хамгийн сүүлчийн хэсэг буюу 5 дахь бүлэг үйл явдлыг 22 дугаар бүлгийн 1-ээс 25 дугаар бүлгийн 18 хүртэлх хэсгээс харж болох юм. Энд Авраамийн амьдралын төгсгөл хэсгийг өгүүлдэг. Ялангуяа түүний бусад хүүхдүүд болон нас барсан тухай гардаг. Авраам оршуулгын газар худалдаж авсан. Хүүдээ хэрхэн эхнэр олж өгсөн тухай өгүүлдэг. Мөн энэ хэсэгт Авраам өөд болсон тухай гардаг билээ. Эдгээр бүлэгт Авраамийн эхнэр Сарах болон түүний жинхэнэ өв залгамжлагч Яицхакыг Авраамийн бусад эхнэр хүүхдүүдээс нь илүү өндөрт өргөж байгааг голчлон өгүүлдэг. Авраамийн амьдралд тохиолдсон эдгээр үйл явдал нь бие биенээсээ харьцангуй бие даасан шинжтэй байдаг учраас хүмүүст Авраамийн тухай анх удаа унших үед нэг үйл явдлаас нөгөө үйл явдал руу өсрөн орж ямар ч зориггүйгээр хэсэд байгаа мэт мэдрэмж төрдөг байв. Тэд Авраамийн тухай энэ бүх түүхийг уншиж байхдаа Мөшех урдчлан нэг их сайн төлөвлөгүйгээр нэг үйл явдлын тухай дурдж байснаа огт өөр үйл явдал руу халтран орж байгаа мэтэр боддог. Иймэрхүү анхны сэтгэлдлийг үл харгалзан авч үзвэл Авраамийн амьдралын түүх нь үнэндээ бол гол сэдвүүдийг тойрон эргэлдэх хэд хэдэн бүлэг үйл явдлаас бүрддэг юм. Бидний хэрэглэж байгаа энэ 5 үе шат бүхий энгийн тойм нь Авраамийн тухай юу гэж хэлэхээ Мөшех урдчлан төлөвлөсөн гэдгийг илчлэн харуулдаг. Авраамийн амьдралын тухай тэмдэглэлийг бүхэлд нь авч үзвэл хоорондоо агуулга болон хэмжээгээрээ ойрлцоо үйл явдлуудаас бүрдсэн нэг л түүх гардаг. Энэ түүхийг бүрдүүлж байгаа хэсэг бүр нь хоорондоо тэнцвэртэй харьцаанд байдаг юм. Бид 11-р бүлгийн 10-аас 12-р бүлгийн 9-т Авраамийн гэр бүлийн үг гарлуулан түүний ертөнцийн эзэнтэй тогтоосон эхний харилцаан дээр гол анхаарлаа хандуулсан байгааг харддаг. Харин энэ эхний хэсэгтээ сөргүүлэн 22-р бүлгийн 1-ээс 25-р бүлгийн 18-д Авраамийн амьдралын сүүлчийн он жилүүд болон үр хүүхдүүдийн тухай дурдж энэ хоёр хэсгээ тэнцвэржүүлж байна. Харин Авраамийн амьдралын хоёр дахь хэсэг нь гол төлөв бусад овог аймаг үндэстний хүмүүстэй түүний харилцсан харилцааг тодорхойлсон үйл явдлуудаас бүрддэг. Тэгэхээр энэ хоёр дахь хэсэгт гарч байгаа үйл явдлуудыг хоорондоо ижил төстэй ерөнхий түүхтэйгээ холбож үзвэл Авраамийн амьдралын 4 дахь хэсэгт бусад хүмүүстэй харилцсан жишээ илүү түлхүү орсон байдаг. Эцэст нь Авраамийн амьдралын оргил үеийг өгүүлсэн 3 гол бүлэгт ертөнцийн эзний түүнтэй тогтоосон гэрээг чухалчлан өгүүлдэг. Энэ 3 бүлэг нь Авраамийн амьдралын чухал үеийг тодорхойлдог бөгөөд түүний болон үр удмынх нь ертөнцийн эзэнтэй тогтоосон гэрээний харилцааны гол хөдөлгөгч хүчийг тайлбарладаг. Эдгээр бүлгийн ерөнхий бүтцэн нь Мөшех энэ номыг тун нэхур бодож бичсэнийг илчлэн харуулдаг юм.
Тэрбээр израилчуудын анхны алдартай өвгийн амьдралын зарим хэсэгт уншигчдийн анхаарлыг хандуулж, түүний утга зохиолын дүр төрхийг бий болгож байна. ертөнцийн эзэн Авраамыг эвээхээр сонгог авч байгаа болон Авраамын жинхэнэ өв залгамжлагч хэн болох? Эсвэл түүний бусад хүмүүстэй харилцсан эхний болон хожимын харилцаа, түүний ертөнцийн эзэнтэй тогтоосон гэрээний харилцааг их мэт. Тэглэр мөшөөх өөрийнхөө анхны уншигчд болох израилчуудынхаа хэрэгцээ шаардлагад нийцүүлэхийн тулд утга зохиолын ийм хэлбэрт анхаарлаа хандуулсан юм байна гэдгийг бид олж харна. Авраамын амьдрал нь израилчуудад мөшөөх тэднийг ертөнцийн эзний амласан нутг руу удирдан дагуулж явахдаа тэд хэрхэн Авраамын үлгэр жишээг дагахыг зааж өгч байлаа. Тиймээс бид Эхлэл номын энэ хэсгийг судлаж байхдаа үүнийг зариуд ийм зохиомжоор бичсэн нь ямар их ач холбогдолтой болохыг дахин дахин харах болно. Энэхүү бид Авраамын амьдралыг өгүүлсэн бүлгүүдийн утга зохиолын ерөнхий зохиомжийг үзлээ. Одоо бүгдээрээ Авраамын амьдралыг өгүүлсэн бүлгүүдийн бүтц ба агуулга гэсэн энэ хичээлийнхээ хоёр дахь хэсгийг үзнэ. Энэ бол 11-р бүлгийн 10-аас 25-р бүлгийн 18-д буй үндсэн сэдвүүд юм. Хэдийгээр эдгээр бүлгийн агуулгыг олон аргаар тодорхойлж болох ч бидний санал болгож байгаа тойм нь үндсэн гол сэдвтэйгээ нилээд холбогдож байгааг та бүхэн харах болно. ертөнцийн эзний сургаалаас Авраамын амьдрал шиг олон бүлгийг хамарч орсон цогц хэсгийн гол санааг тодорхойлох нь хэцүү гэдгийг хэлэх шаардлагагүй байхаа. Эдгээр бүлэгт гарах гол санаа эсвэл гол сэдв бүрийг дөрдөх боломжгүй билээ. Харин бусдаасаа илүү чухалд тооцогдох хэдийн санааг онцгойлон авч үзэх боломжтой байдаг. Улмаар эдгээр гол сэдв нь Авраамын амьдралын түүхийг бүрдүүлж байгааг бид харна. Мөн эдгээр нь анхны уншигч израилчуудаа Авраамын амьдралаас олж мэдээсэй гэж Мөшехийн хүсэж байсан гол санаануудыг ойлгоход бидэнд туслана. Түгээрч барахгүй, Библийн энэ хэсгээс ертөнцийн эзэн биднийг юу сураасай гэж хүсэж байгааг бид бас эдгээр гол сэдвээс олж харах болно. Бид Авраамын амьдралын тухай өгүүлсэн хэсгийн гол сэдвүүдийг хоёр аргаар судлана. Эхлээд бид Авраамын амьдралын дөрвөн гол сэдвийг танилцуулах түлхүүр ишлүүдийг судлана. Дараа нь бид энэ бүхэн Авраамын амьдралыг өгүүлсэн бүлгүүдийн турш аажмаар ил болж байгааг үзэх болно. За эхлээд бүгдээрээ Авраамын түүхийн гол сэдвийг бидэнд танилцуулах гол түлхүүр ишлүүдийг үзцгээе. Авраамын амьдралын түүхийн ихэнх хэсэгт ертөнцийн эзэн түүнийг дуудаж байгаа тухай Эхлэлийн 12-р бүлгийн 1-3-т байдгийг та нар санаж байгаа байхаа. Авраамыг Месопотамийн Үүр хотод байхад нь ертөнцийн эзэн түүнийг амласан нутг руу яв гэж хэлдэг. Эдгээр ишлэл нь Авраамын амьдралын дэлгэрэнгүй түүхийн хувьд маш чухал санаа агуулж байгааг Библийн эрдэмтэд олон жилийн турш хүлээн зөвшөөрсөөр ирлээ. Энэ гурван ишлэлд Мөшех юу гэж бичсэнийг одоо сонсцгоё. Нэгэн удаа мөнхийн эзэн Авраамд хандан, чи өөрийн болон эцгийнхээ ойр холын садан төрөл бүгдийг орхин нутгаасаа гарч, миний зааж өгөх оронд очиж суурьш суугаа. Би чамаас эхлэн өнөр өтгөн агуу их улс бий болгож, чамайг баяр баясгалантай өөдр нэр алдартай хүн болгож өгнө. Тийм учраас чамаас болж, хожим нь бас олон хүнд баяр баясгалан ирнэ. Чамайг ерөөсөн хүнийг би ерөөнө, харин чамайг хараасан хүнийг би хараана. Чамаар дамжуулан би орон бүхний ард түмнийг аз жаргалтай болгоно гэж хэлсэн ажээ. Энэ гурван ишлэл нь маш чухал санааг агуулсан байдаг өгөөд эдгээрийг олон янзын байдлаар хураангуйж болох юм. Хэрв эдгээр ишлэлийг хэлзвийн талаас нь хураангуйлыг гэвэл 1-р ишлэлийн эхний хэсэгт буй танилцуулгаас эхлэх болов. Тэгээд цааш нь Авраамд хэлсэн ертөнцийн эзний үгийг хоёр хэсэг болгон үргэлжлүүлж үзнэ. Эхний хэсэг нь 1-р ишлэлийн сүүлийн хагасаас 2-р ишлэлийн ихэнх хэсгийг хамарган орсон захирах хүсэх тэлэвт буй бие даасан гурван үйл үгнээс бүрддэг. Авраамд хандан ертөнцийн эзний хэлсэн үгийн 2-р хэсэг нь 2-р ишлэлийн төгсгөлөөс 3-р ишлэлийг бүхэлд нь хамардаг. Энэ 2-р хэсэгч гэсэн эхнийхтэйгээ адил хэлзүйн бүтцтэй байна. Дээрхтэй адил захирах хүсэх төлөвт буй бие даасан гурван үйл үг орсон байдаг. Эхлэлийн 12-р бүлгийн 1-3-т буй энэ гурван хэсгийг ажигласнаар бид эдгээр ишлэлийн утга учирын талаар зарим нэг маш чухал ойлголттой болж чадна. 1-р ишлэлд Авраамд хандан ертөнцийн эзний хэлж буй үгийг тун энгийн байдлаар танилцуулж байгааг эхлээд сонсцгоё. Мөнхийн эзэн Авраамд хандан гэж хэлсэн ажээ. Энэ мөрөнд буй үйл үгийг мөнхийн эзэн гэж хэлэх бус. Мөнхийн эзэн гэж хэлсэн ажээ хэмээн орчуулах нь зөв болохыг Библийн орчин үеийн хэдэн орчуулга анзаарсан байдаг.
Ингэж орчуулах нь маш чухал. Учир нь Үйл явдал номын 7-р бүлгийн 2-оос 4-т буй Стефаны хэлснээр бол Авраам эцэг Тераха Харан хотод нас бархаас өмнө Үүр хотод байхдаа ертөнцийн эзний дуудлагыг хүлээн авсан ажээ. Харин бид Эхлэл номын үгчлэн бичсэн хэсгээс эхлээд 11-р бүлгийн 32-т Терах нас барсан тухай уншаад дараа нь 12-р бүлгийн 1-ээс ертөнцийн эзэн Авраамыг дуудаж байгааг олж мэддэг билээ. Ийм шалтгааны улмаас л Эхлэлийн 12-р бүлгийн 1-д цаг хугацааны хувьд ухарч өнгөрснийг эргэн дурсаж байгаа тул үүнийг мөнхийн эзэн гэж хэлсэн ажээ хэмээн орчуулах ёстой юм. Тэгэхээр энэ ихний хэсэг нь Авраамыг ертөнцийн эзний дуудлагад хариу өгч амласан нутг руу явхаас бүр өмнөх үеийг дурсан санс юм байна. Бид энэ танилцуулгын дараа Авраамд ертөнцийн эзний хэлсэн үгийн ихний хэсгийг үзэх болно. Энэ ихний хэсэг нь тушаасан утгыг заасан захирах хүсэх тэлэвт буй үйл үгээр эхэлж байна. Бид Эхлэл номын 12-р бүлгийн 1-ээс Чи өөрийн болон эцгийнхээ ойр холын садан төрөл бүгдийг орхин нутгаасаа гарч миний зааж өх оронд очиж суурьш суга гэж бичснэг уншнаа. Энэ хэсэгт орх гэсэн захиран тушаах хэлбэрт байгаа үйл үг байна. Үүнийг олон улсын шин орчуулгад орхин яв гэж утгачлан орчуулсан байдаг. Ертөнцийн эзэн Авраамд ямар нэг юм хийхийг тушааж байна. Хяна нутг руу явахыг тушаа. Энэ бол ертөнцийн эзний өгсөн анхны бөгөөд чухал тушаал байлаа. Авраамд өгсөн амласан нутг руу яв гэдэг тушаалын дараа ертөнцийн эзний түүнд хэлсэн үгийг 3 хувааж болно. Эдгэрийг 2-р ишлэлийн эхний хэсэгт буюу бие даасан 3 үйл үг илэрхийлж байна. Эхлэлийн 12-р бүлгийн 2-ыг дахин үзье. Би чамаас эхлэн өнөр өтгөн агуу их улс бий болгож, чамайг баяр баясгалантай өөдрөг нэр алдартай хүн болгож өгнө гэсэн байна. Энэ хэсэг нь Авраамыг дуудахдаа ертөнцийн эзний түнд танилцуулсан ивэлүүд дээр голлон анхаарч байна. Нэгдүгээрт, ертөнцийн эзэн Авраамаас агуу их улс бий болгоно гэсэн. Хоёрдугаарт, тэрбээр Авраамыг баяр баясгалантай өөдрөг болгоно гэсэн бол гуравдугаарт, Авраам болон түүний удмыг алдартай хүмүүс болгоно гэж хэлсэн юм. Одоо бүгдээрээ Авраамд хэлсэн ертөнцийн эзний үгийн үлдсэн хэсгийг үздэцгээе. Хэдийгээр орчин үеийн ихэнх орчуулга бидэнд энэ бүгдийг харах боломж олгодгүй ч Авраамд хэлсэн ертөнцийн эзний үгийн 2-р хэсэг нь хэлзүүн хувьд эхний хэсэгтэйгээ зэрэгцээ хэлбэртэй байдаг. Эхний хэсэг нь захирах хүсэх төлөвт буй бие даасан 3 үйл үгээр эхэлдэг билээ. Бид Эхлэлийн 12-ийн 2-оос 3-т Тийм учраас чамаас уулж хожим нь бас олон хүнд баяр баясгалан ирнэ. Чамайг өрөөсөн хүнийг би өрөөнө, харин чамайг хараасан хүнийг би хараана. Чамаар дамжуулан би орон бүхний ард түмнийг аз жаргалтай болгоно гэж бичснэг уншдаг. Энэ тийм учраас чамаас уулж хожим нь олон хүнд баяр баясгалан ирнэ гэдэг өгүүлбэрт орсон үйл үг нь еврей хэл дээрэ захирах тушаах хэлбэрт байдаг бөгөөд эхний ишлэлд буй орхих гэсэн тушаах хэлбэрт буй үгтэй хоршиж байхаар хийгдсэн юм. Гэхдээ энэ захирах тушаах хэлбэрт байгаа үйл үг нь тушаа шиг утга агуулдаггүй. Үүнийг чи олон хүнд баяр баясгалан авчирна. Чи бусдад ивэл болно. Эсвэл бүр чи бусдад зайшгүй сайн сайхныг авчирна гэж орчуулж болох юм аа. Аль ч утгаар нь авч үзсэн эдгээр захирах тушаах хэлбэрт буй үгс нь бодол санааны маш чухал шилжилтийг харуулдаг. Энэ нь бидний анхаарлыг 2-р ишлэлийн эхний хэсгээс харсан сайн сайхныг хүлээн авсан Авраамаас бусдад энэ сайн сайхан бүхнээ дамжуулах сувг болж байгаа Авраам руу хандуулж байна. Энэ 2-р хэсэгт мөн л захирах хүсэх төлөвт буй бие даасан 3 үйл үг ордог. Эдгээр нь Авраамыг бусдад сайн сайхныг дамжуулах сувг болох үйл явцыг илэрхийлдэг юм.